285 дугаар анги. Амнасаа уйдсан хүн. Нүдийг нүдээр шүдийг шүдээрэ. Тэгэхэр санаатай гэсэн үг үү? Чүфэний үгийг сонссон Лингюн сургуулийнхан бүр чихээр уурлаж алах хүслээр дүүрлээ. Танаа дүүгүй аюун чинь манай захирлыг яасан билээ дээ? 100 сургуулийн цуглааны зохион байгуулагч байж яагаад та нар юм хэлээгүй юм? Танаа Лингюн сургуулийнхан хүн, бусд нь хүн биш юм уу? Танаа сургуулийнхны гэмтээхээр төлөөсөө төлж, танаа сургуулийнхан харин манай захирлыг гэмтээчгээд зүгээр өнгөрч болдгийм үү? Азуурэ нутгийн шилдэг сургууль байж та нарын шударга ёс чинь хаана байна? Гэж Чүфэн айсан шинжгүй асуулаа. Чи? Чүфэний асуултыг сонссон Лингюн сургуулийнхан юу гэж хариулахаа мэдэхгүй зогслоо. Чүфэн Фэнхаог алаагүй болохоор тэдэнд дайрах эрх байхгүй. Дүүгүй аюун эхэлж Ли Занчины гарыг тасалсан болохоор тэр шүү дээ. Гэнэт хүчтэй алга ташилт гарлаа. Сайн байна, сайн байна. Алга ташилтын араас хачин инээд сонсогдов. Тэр зүг рүү харуул Лингюн сургуулийн захирал Ян Янтян байсан юм. Азуурэ Дарагон сургуульд ер бусын сурагч гарч ирсэн бололтой. Чүфэн 100 сургуулийн цуглааны хамгийн хүчирхэг сурагчийн цол чинийх боллоо. Гэж Ян Янтян чангаар зарлаад инэв. Ян Янтяныг үгээ хэлсний дараа Лингюн сургуулийнхан дурамчхан байсан ч ухрахаас өөр аргагүй болов. Үзэж байсан үзэгчд хүртэл цочролд орсон юм. Ян Янтяны дайрайгүй нь олон таамаг дэвшүүлэхэд хүргэсэн юм. Нэгт тэр Чүфэний авьяас бэлгийг сайшаасан. Чүфэний тулааны хүч урд хожид харагдаж байгаагүй учраас Чүфэн бол Азуурэ нутагт төрсөн жинхэнэ гот сууд. Хэрвээ энэ тулааны хүч нь өсөн дэвжих юм бол тэр нэг л өдөр дүүгүй аюуныг даван гарна. Гэхдээ сайн бодсны дараа Ян Янтян тийм ч сайхан сэтгэлтэй хүн биш. Лингюн сургуулийн ингэж хүчирхэг болсон шалтгаан нь тэд маш хэрцгий. Лингюн сургуулийг өдөөн хатгсан хэн ч бай сайнаар дуустдаггүй. Гэтэл Чүфэн энэ олон хүмүүсийн нүдэн дээр Фэнхаогийн гарыг тасалж Лингюн сургуулийг доромжилж байхад яаж түүнийг ингээд өршөөчих вүлээ дээ? Тиймээс Ян Янтяны дайрайгүй ганц шалтгаан нь Ци Фэньян байсан юм. Азуурэ нутагт Ян Янтяны айдаг ганц зүйл бол цэлийн хунтайжийн ордон. Чүфэний хуурай ах нь хэн бэлээ дээ? Цэлийн хунтайжийн ордны номер 2-т ордог Ци Фэньян. Ян Янтян хэчнээн хүчирхэг, хэчнээн өндөр байр суурьтай байсан ч Ци Фэньянтай тэрсэлдэхгүй. Эхэнтэй хүмүүс Ци Фэньяныг яагаад Чүфэн шиг жаахан хүүтэй ах дүүс болсныг гайхаж байсан бол одоо Чүфэний хүчийг харсны дараа хүн бүрл Ци Фэньяны зорилгыг ойлгосон юм. Тэгэхээр Чүфэний ард ганц Ци Фэньянч биш, цэлийн хунтайжийн ордон хүртэл байгаа гэсэн үг. Ийм нөхцөлд Ян Янтян хичнээн Чүфэнийг алахыг хүсэж байсан ч үр дагаврын сайн тунгаах хэрэгтэй. Гайхалтай! Чүфэн ийм авьяас бэлэгтэйгээс гадна цэлийн хунтайжийн ордны хамгаалалтанд байгаа гэхээр түүний ирээдүй ямар байх вэ? Ийм сурагчтай болсон Азуурэ Дарагон сургууль сэргэн мандах нь ердөө л цаг хугацааны л асуудал. Тийм шүү. Өдийн насан дээр 100 сургуулийн цуглааны хамгийн шилдэг сурагч болно гэдэг Чүфэн бол гарцаагүй. Түүхэнд анх удаага ийм гоц төрсөн хөө. Энэ үед Лингюн сургуулийнхнаас бусад бүх сургуулийнхан Чүфэнийг магтаж байлаа. Тэд Чүфэний ирээдүг ямар байх бол гэж таамаглацгааж байлаа. Олон сургуулиудын захирлууд Азуурэ Дарагон сургуульд ийм ер бусын сурагч гарч ирсэнд атаархаж байсан ч адилхан Азуурэ нутгийнх юм болохоор бахархаж байсан юм аа. Хүн болгон л Чүфэнийг өмнө нь дүгнсэн дүгнэлтээ авч хайсан юм. Учир нь Чүфэн хүч чадлаараа өөрийгөө хог шаар биш, харин жинхэнэ готсууд гэдгээ нотолсон юм. Үгүй ээ, хамгийн хүчирхэг сурагч гэдэг хоосон цол авмааргүй байна. Гэвч яг энэ үед Чүфэн дурамчхан хариуллаа. Юу? Чүфэн хамгийн хүчирхэг сурагчийн цолыг авмааргүй байна гэсэн үү? Түүний үгийг сонссон хүмүүс маш ихээр цочирдов.
хамгийн хүчирхэг сурагч гэсэн цолыг маш олон сурагч авахыг хүсдэг. Гэтэл Чүфэн хүсэхгүй байна гэж юу? Чүфэн, юу гэсэн үг юм? Гэж Ян Янтян хөмсгөө зангидан асуув. Хамгийн хүчирхэг гэсэн юм чинь Азурын нутгийн хамгийн хүчирхэг л байх ёстой. Гэтэл Ленгюн сургуулийн шилдэг сурагч Дүүгүү аюун чинь надтай тулалдаагүй л байна. Тиймээс миний хамгийн хүчирхэг сурагч гэсэн цол хоосон нэр төдий зүйл. Авахгүй байсан ч зүгээрээ. Гэж Чүфэн Ян Янтяны хажууд байсан Дүүгүү аюун руу харан хэллээ. Чүфэн, чи намайг тулаанд дуудаж байгаа мó? Гэд Дүүгүү аюун чангаар инэв. Чүфэн миний бие, Дүүгүү аюун чамайг тулаанд дуудаж байна. Чамд надтай тулдах сачи байна уу? Гэд Чүфэний харцанд нь гал дүрлзлээ. Тэнгэр минь, Чүфэн галзуурчгаа юу? Тэр жинхнээсээ Дүүгүү аюуныг тулаанд дуудаж байгаа юм байх та? Чүфэний үгийг сонссон хүмүүсийн царай нь маш ихээр хойрч цочролд орцгов. Дүүгүү аюун чинь ямар хүчтэй вэлээ дээ. Тэр бол Азурын нутгийн хамгийн хүчирхэг захирал цол авсан хүн. Чүфэн хичнээн их авьяас бэлэгтэй байсан ч гэлээ дөнгөж үүслийн төвшөнд байгаа хүүхэд. Дүүгүү аюун бол Фэнхаогоос тис өөрөө. Түүнийг Азурын нутгийн залуу үеийнхнээс хамгийн хүчирхэг гэдгийг нүдтэй чихтэй хүн бүрэл хүлээн зөвшөөрсөн. Бусад сургуулиудын захирлууд хүртэл түүнийг ялж чадаагүй учраас хүн бүрэл түүнийг Парафаунд төвшин дотор дийлдэшгүй гэж боддог. Зарим нь бүр Дүүгүү аюуныг Ленгюн сургуулийн захирал Цэлийн хунтайжийн ордны захирагч хоёроос гаднах хамгийн хүчирхэг хүн байж ч магадгүй гэж таамагладаг. Сургуулиудын захирлууд хүртэл Дүүгүү аюунаас айж байхад Чүфэн түүнийг тулаанд дуудаж байгаа нь цугласан олныг эц төгсгөлгүй цочролд оруулсан юм. Яасан том амтай юм? Дүүгүү аюун би чамаас айна гэж юу? Гэд Дүүгүү аюун хүйтнэр инээмсэглээд нүд ирэмхийн зур Чүфэний зогсож байсан тавцан дээр ирж ихэв. Нэгэнтэл тулдахаас хойш яагаад жаахан сонирхолтой болгож болохгүй гэж өнөөдөр хоёулаа Азурын нутгийн хамгийн хүчирхэг захирлын суудлын төлөө тулалдана. Ялагч нь шагнал хүртэж, ялагдсан нь өөрийнхөө тулааны хүчийг устгавал яаж вэ? Гэж Чүфэн асуулаа. Тэнгэр минь, тэр галзуурчгаж. Энэ үед түүний үгийг сонссон хүн бүрэл өөрийн эрэхгүй гүнзгий амьсгаа авцгаалаа. Үүслийн 9 дугаар төвшөнд байгаа Чүфэн Парафаундын 8 дугаар төвшөнд байгаа Дүүгүү аюуныг тулаанд дуудаад зогсохгүй, ялагдсан нь тулааны хүчээ устгах гэсэн дүрм гаргаж байдаг. Энэ чинь амнаасаа уйдсан хүний л хийх үйлдэл босуу. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй. 286 дугаар анги Гоц суутнуудын тулаан. Тулааны хүчээ устгана. Надтай тэгж ярих эрх чамд байгаа гэж бодоо юу? Чи надтай ийм мөрий тавих эрхтэй гэж бодоо юу? Гэд Дүүгүү аюун Чүфэн рүү хорссон харцаар ширтлээ. Айгаад байвал зүгээр л хэлээч. Яасан ч олон юм ярьдаг юм. Гэж Чүфэн хоёр мөрөө хавчин бардам хэлэв. Хайсан гинэ? Чам шиг нусхайгаас уу? За яах вэ? Ялагдсан нь тулааны хүчээ устгана. Өнөөдөр би чиний хүслийг биелүүлээд өгье л дөө. Гэд Дүүгүү аюун хүйтнэр хэлээд Парафаундын 8 дугаар төвшний энерги гарган Чүфэнийг бүрхэн авлаа. Нүдэнд үл харагдах энерги Чүфэнийг бүрхэн авах үед тэр маш их хүчийг мэдэрсэн юм. Дүүгүү аюуны гаргаж байгаа энерги яг л үл үзэгдэгч уул мэт Чүфэнийг дарж байлаа. Тэгж их тулааны хүчээ устгамаар байвал устгаад өгье л дөө. Гэхдээ өөрийн биеэр хийх хэрэггүй. Би туслая. Гэд Дүүгүү аюун гаргаж байсан энергийн хүчийг бүр ихээр нэмлээ. Новшигч энэ муугийн хүч бодож байснаас ч их юм гээч. Хүчтэй энергийн даралтанд орсон Чүфэний хөлс нь бороо мэт асгарч хоёр хөл нь баг багаар нугаларч эхэллээ. Парафаундын 8 дугаар төвшөнд байж Дүүгүү аюуны хүч Лезанчин болон бусад захирлуудынхаас хамаагүй хүчирхэг байсан юм. Ингээд Дүүгүү аюунтай нүр тулсан Чүфэн яагаад ч түүнийг үүслийн 9 дугаар төвшний хүчээрээ дийлэхэргүй байв.
Тэдний хүчний зөрүү дэндүү их байна. Энэ гоц суутнуудын тэмцээн ч гэлээ тэдний хүчний төвшин дэндүү зөрүүтэй болохоор тэмцээн биш. Түүний Лизанчины өшөөг авахыг хүсэж байгааг ойлгож байна л та. Гэхдээ ийм нөхцөлд дөвгүү аюунтай тийм мөрий тавина гэдэг өхлөө ирж байгаагаас өөрсгөө зүйл. Чүфэнийг дөвгүү аюуны энергийн даралтанд шахагдж байгааг хүн бүрл харж байв. Тэдний хүчний зөрүү дэндүү том байсан болохоор Чүфэнд хариу дайрахч боломж гарахгүй байлаа. Хүмүүсийн гадарлаж байснаар тулааны үр дүн шийдэгдэх шиг болсон юм. Ингээд дууслаа. Би чиний тулааны хүчийг устгаад өгье. Ингээд дүүгүү аюун ялалтыг бүрэн атгахчихсан байсан болохоор алах хүслээр дүүрч өмнөхөөсөө илүү хүчрхэг энерги цацруулан Чүфэний зүг илгээлээ. Тэр энергийн давлгаа Чүфэнийг ганц дайралтаар махан татаж болгохоор тийм хүчтэй байлаа. Дүүгүү аюун Чүфэний тулааны хүчийг устгах биш, тэр чигт нь алах гэж байсан юм. Энэ үед хүн бүрл битүүхэн санаа алдацгаав. Чүфэн шиг ховор төрөх гоц суутныг дүүгүү аюунтай яаран тулалдах хэрэггүй байсан юм гэж өмнөөс нь харамсаж байлаа. Хүн бүрл Чүфэнийг гарцаагүй үхнэ гэж бодож байтал Чүфэний биеэс асар хүчтэй энерги ундран гарч дийлдэшгүй авра мэт тэнгэрөөд өгсөхдөө дүүгүү аюуны энергийн давлгааг замхран алга болгов. Тэрхэн мөчөд хүн бүрийн л царай маш ихээр ховирч царайн дээр цочрлоос өөр зүйл харагдахгүй байлаа. Учир нь Чүфэний одоогийн хүч нь үүслих биш, харин Прафаунд байсан юм. Чүфэн Прафаунд төвшөнд ороод зогсохгүй, шууд 3 дугаар төвшнийх болчихсон байв. Юу болчих вэ? Яагаад Чүфэний тулааны төвшин гэнэт үүслийн 9 дугаар төвшнээс Прафаундын 3 дугаар төвшөнд орчих вэ? Харин тийм ээ, Чүфэн өөрийн жинхэнэ хүчээ нууж албаар үүслийн 9 дугаар төвшөнд дарж байсан байх. Дүүгүү аюуныг тулаанд дуудсанд нь гайхах зүйл алгаа. Чүфэний гэнэт өөрчлөгдсөн аураг харсан хүмүүс түүнийг хүчээ нуусан байх гэж бодоцгоов. 16 настай Прафаундын 3 дугаар төвшөнд орсон хүүхдийг хараад тэд шүлсээ чарчих ухаангүй болтлоо цочирдсан юм. Эги өст дайсантайгаа тулалдахын тулд чиний хүчийг ахиад л зээлэх хэрэгтэй болох нь дээ. Чүфэний тулааны тавцан дээр давхар Прафаунд энерги ялгаруулан зогсоход хувцсан энергийн давлгаанд намирч байлаа. Түүний сүр хүч өмнөхөөсөө хэд дахин нэмэгдсэн харагдана. Чүфэн, анхаарлаа бууруулж болохгүй шүү. Дүүгүү аюун тийм ч энгийн биш. Би чамд хүчээ өгсөн ч гэлээ баттай ялна гэсэн үг биш. Гэж Эги нухацтай сануулав. Санаа зовлтгүй. Би мэдэж байгаа. Лингюн сургуульд маш олон гоц суутнууд байдгаас гадна маш олон төрлийн техниктэй. Фэнхауг харал да. Хэрвээ миний түүнийг ганц дайралтаар алах шахсан айдас зүрхэнд нь үлдээгүй бол би түүнийг хаант тэнгэр техник болон 100 хувиралт ном хоёроор ялахгүй л байсан байх. Харин дүүгүү аюуны зан ааш, тулааны хүч, техник гээд бүх зүйл нь Фэнхаугоос хүчрхэг. Яасан ч анхаарлаа бууруулж болохгүй дайснуудын нэг. Би заавал түүнийг ялж Азурэ Драгон сургуульд өгсөн доромжллын цайруулах болно. Чүфэний ажиглах чадвар маш хүчрхэг болохоор тэр дүүгүү аюун Лизанчиныг амархан ялна гэдгийг аль хэдийн мэдэж байсан. Дүүгүү аюун бол маш хүнд дайсан. Хэр хүндвэ гэхээр Чүфэнийг хэцүү байдалд оруулсан нэл ягаан хувцастай охиноос дутхааргүй. Учир нь дүүгүү аюунд хичнээн амиа аврах техник байгааг Чүфэн мэдэхгүй. Тэгэхээр чи хүчээ нууж байж надтай тэгж том яриад байсанд гайхах зүйл алга. Гэхдээ дөнгөж Прафаундын 3 дугаар төвшний хүчээр намайг ялж чадна гэж бодоо юу? Өөртөө арай л итгэлтэй байна үгүй юу? Хүмүүсийн царайтай харьцуулахад дүүгүү аюун маш тайван байлаа. Тэр Чүфэний хүчийг нэмэгдэхийг хараад цочирдохын оронд улам их тулалдахыг хүссэн юм. Хэн нь өөртөө хэд итгэлтэй байгаа нь удахгүй мэдэгдэнэ. Чүфэн урагш харайн гэрлийн цацраг болон дүүгүү аюуны өмнө ирээд хоёр гартаа алтан сэлэм гаргаж ирээд дүүгүү аюуны гарыг таслахаар завдлаа. Чи үхмээр байгаа мó? Чам шиг нусгай намайг дорд үзэж байдаг. Чамд жаахан хичээл заахгүй бол болохгүй юм шиг байна.
Дүүгүй аюун хуйтнэр үгээ хэлээд дарилтаас нь булталгүй гараа атхан Чүфэний өдөөс цохив. Тэр цохилт нь уулыгч нураахаар асар хүчтэй, асар хурдан байлаа. Гэвч Чүфэний хөл доор гэрэл цацрах үед хурд нь хэд дахин нэмэгдэж, нүд ирэмхийн зур алга болчихов. Тэр дүүгүй аюуны дайралтаас бултаад зогсохгүй, ард нь ирээд хоёр гартаа байсан хоёр алтан сэлмээрээ дүүгүй аюуны нурууг цавчлаа. Чи ганцаараа би хүчирхэгжүүлэх техниктэй биш шүү. Гэнэт дүүгүй аюуны бие нь бүдэг болон алга болоод Чүфэний хойно гарч ирээд цэнхэр хадаас шиг хэлбэртэй хутга атгаад Чүфэнийг алхахаар бүлэв. Лайк болон subscribe дарж биднийг дэмжээрэй.